Сайн мэд санаа юу яцхан залс? Oh my god. Яг дөрт үсгэж шít. Юу яцхан залс ингээд Prison Episode 13 эхэлчихэ. 13 байхаа. Тэгэд санаа тань. God damn it. Яхаар ингээд episode хатаг марцаад. Одоо тоглохгүй байхаар тэгэд хэд юм бах та. Бөндрүүчийн лоонгод бай. Би бүх pumpkin-уудаа хураагаад бүгднийг лоон болгоцсон. Учир нь лоон чинь төрийг өгдөө шít. Тэгэхээр луу ашигтай гэсэн үг. Тэгээш бид нар идэх хоолоор дутагдахгүй болно гэсэн. Тэгэж яг хураахад яг ашигтай юм аа. Тэгэж байгаа дутахгүй. Битгэмээс бичээд бай. Бичлэг хийж хац ядаргат юм бэ. Oh my god. Хэдэн вакц юм? 4 вакц л юм байна. Гэхдээ би энэ эпизодоор та нарт ингэж юм уу, фарм марм хийж байгаагаа үзүүлэхгүй. AFK AFK ч юм уу, тэрийг хийж байгаагаа үзүүлэхгүй. Үс энэ айрын тухай түүх ярьж байгаа та нарт. Намайг AFK байхад нэг го айра хайцсан юм шиг байлаа. 43 ширхэг айрын чил тим айр байсан. Тэр нь би талын постын 30 ширхэг энэ фрисни спауны ямар нэг газар нэг чест ч юм уу нэг юм нууцсан байгаа заа. Хин ч алах боломжтой. Хэрвээ та нар энэ сервер чинээр орж ирж байгаа бол тэрийг миний билег гэж бодоод хайж үзээрэй. Нэг газар л байгаа заа. Та нар өөрсдөө хайж авахаар. Тэг би 13-ыг авцсан. Яг хүн юм өгч яхад. Фрисни шүү дээ. Шарт чи хүн юм өгч яхад авч л байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд надаа Ханако гэж залуус. Гурав шиг даймонд өгсөн. Тэгтээ тэрийг би өөр хүнд өгсөн л дээ. Хөөе ямар ч хамаагүй хүн. Миний ажид зогсож яхаар. Өгс. Даймонд арайч авах болоогүй. Бүндэр өөрөөсөө хүчээрл ранк ап ин шүү дээ. Өдөрчөнгөө л энэ шүгэргийн майн парамтлаа. Тэг өнөөдөр нэг ранк ап хийчихвэл гоо дээ. Кич бодчих шít. Та нар юу гэж бодож байна? Ранк ап хийчихэд гэж бодож байна. Эсвэл бүгдээ суух гэж бодож байна. Өдөрчөнгөө ер нь ингээл Minecraft тоглож байгаад ранк ап хийх бол амархан шít. Өндөрөө D ранк руу орох юм бол энэ юугаараа 13 ширхэг айрнараа пикакс хийж хагаад D майны дуустал майнднаа. Бид нар ч юу хэрэгтэй л дээ. Левел хэрэгтэй. Нэр P8 D8 дээр D майн дээр шин амирх левелтэй юм байна. Бүгээр азаа үзээд нэг 30 левлийн инчэд мэд чэтэр очих гээд азаа үзснэ. Үзээ. Бүгээр эдрийг зарчих. За эднэрэг бол бүгднийг зарна. Энийг бүгд энд орхичих. Ингээд. Warp shop. Энийг бүгдийг зарна. Бум. Бата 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 бата. 30,000 төгрөг хүрч хөлгөтэй. Plans 21,000 доллар plot me home. Тэр бол эцэж өсөж хөнгөө дээ. Нууц харуулчлаа та нарт. Зүгээр энийг архичээ. Энэ хитэн шүүгэр. Oh my god. Бум бум. Тэрийг бүгдийг нь ишээ хичээ. Нилээн их парамцсан байгаа хэвчээ. Sugarcane farm-а томруулчих юм бол энэс ч илүү хийх фарм тохиоломжтой л байсан л да. Тэгтээ яг байх. Plants 25,000.
Plans 27000 plat'ны хам. Come on. 30000-аас сурэч ээ. Надад level хэрэгтэй байна. Энэ хоёрыг зарчин. Plot me и homo. Oh, what the fuck? Warp shop. Хоёр фамп юм аа 1000 төр өгч штэ бид нарт. Ингээд 28000 plans 28300 доллар. Яг манай 7 хүн л орсон байгаа хэвээр. Одоо 8 цаг болж байгаа гэхэд бас олон юм байна. 26 хүн. Гацаан ч гэсэн арай гайгүй болсон. Plans, yes, rank up. Rank up. Easy, easy peasy. Haha, plot me home. Bonro, kes pickaxe chi. Ay, pickaxe kwe. Хилээж үүцэн. Нэр нь Diamond Axe гэсэн шүү дээ. Хин бэлээ. Манай босс юу дээ? Манай том ах өглөө. Том ах л гэсэн. Том ах гэжсэн. Яг нэг бичлэг хийгээд дуусны дараа. Гэжсэн. Нада юу хэрэгтэй байна? Stone хэрэгтэй байна. God Diamond. Үгүй ээ. Iron Pickaxe хийх юм бол тэрийг өрмөр байх л та. Гол нь. Сэт дистан аваад та. За. Парабом, парабом, парабом. Эний газар чи. Warp A. Хай нэр зодлож ин чиг. Миний герт орж зодлох нь юу вэ те. Бум. Нэг хоёра орва. Платами хом. Ха, одоо явцсан байгаа эд нар. Yes. Get in get a bomba. Warp D. Яхо. Яхо, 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 яхо. 30 левлийн энд энэ хүн байга болоо. Гэдэг л шүү дээ. Үтсэн бөөнөр энийг unbreaking гэр энд чи unbreaking ирэх нь эсвэл epic ирэх нь тэрний айл нэг л энд чи үтсэн 3 level за 5 level хүрч байна. А god damn хэр коллод унаад байна. Хөөй. Don't. What the fuck is wrong with you? Ей, бүр юуны байж байгаа царайг майнинг скилийн байж байгаа царайг. Тэр чинь 3 левел хүрээд энэ тэнгэр очиад үзье. Аа. Энэ тэнгэр алдчихгүй л болчиход байна аа. Олон хүнтэй болохоор бас айгаад тийш. Йоо 400 зарах юм шүү дээ. Лаа биш я warp enchantment. 2 карар төлтөйдсөн биш. Хич битэрээсээ. Хич битэ байж байгаасаа. Yes. Come on. APC л энэ яхаа. APC нэг. За APC гэр энэ ч тэгэл тэгэл бөнөр. Плотны хоом. Бүндэр гол нь левел хийх гэдэг ааш 30 левел хүрч левел болоо шүү дээ. Эсвэл өөр юм дээр инжид хийж үзтээ болов. Өөр юм дээр инжид хийж үзтээ юм лээ. Хэрэггүй юм дээр баг хэрэггүй юм дээр инжид хийсэн нь баг ашигтай байх шүү. Эн дээр инжид хийчих. Warp shop. Лапис хаан байна. Аа тэнд ахшгүй. 1 2 500 доллар. Worthed. Unbreaking engine төд хийчих юм байна. Гол нь удаан ашиглах гэдэг байхгүй. Хурд нь биш. Гол нь удаан энэ pickaxe ашиглах гэдэг байхгүй. Учир нь бид нарт team чих юу байхгүй. Team чих айрын байхгүй. Одоо хэд 10 л айрын. Энийг хийгээд Unbreak 3 level хэрэгтэй гинэ. 3 level хэдэн?
Titan Labs. За мэдхгүй байна. Гэндэр хэзээ warp дээр оч. Кэс гурал хэлтэ болооч. Хоёр Labs л гэж битээлээсээ хэлээ. Flood warp enchant mento. Mento. Come on. Unbreaking, unbreaking. Хоёр лапс хэрэгтэй гэнэ гэдэг нь warp shop. Энэ арай PvP-тэй болохоор байгаад байгаа юм байна. Warp enchantment. Mento. Yeah, unbreaking efficiency нэгтэл хамт өгчөөсэй хэлээд. Breaking warp D. Ашгүй хинч байгаагүй. Одоо бүндэр 30 level хүртэл ингээл mine хийн шүү дээ. Та нар ч яг уйдгартай л байх болоо. Тэгтээ яг байх. Яг уу яг. PvP mine дээр хүмүүс байгаа болоо. Бүндэр тэгж байгаа ч үтснэ. Үтснэ хэдэн 30 level хэрэгтэй. Хамгийн их левел өгдөг газар чи энэ ахгүй. Энэ кол ахгүй. Тэгээд бас майнинг скил юм аа бас нэмэгдүүлнэ. Айрон бас нэлээд хурд уухна. Unbreaking-д болохоор нэлээд удаан уухна. Тэгээ дараагийн майн руу орчих юм бол бүүнэр айр тол шүү дээ. Гол нь. Би тэр PV арийн 30 левлийн хэсэг дээр л очихоос айгаад байна. Очно би. Pickaxe алдчих уу гэхээс айгаад байна л да. Би дахиад нэг iron pickaxe-ийг л тэгэл очно л да. Юу нэг видеог нэг эдит хийдгүүлтэй. Гэтэе энэ 30 левел хүрэх гэж нэлээд удах юм шиг байна. Тиймээс би нэг эдит хийх гол болохгүй юм байна. Эдит хийхээр жоохон таамартал шууд очих нь удаан байхгүй. Шууд нөгөө YouTube дээр тавигдах нь удаан болох байхгүй. Би тэгэл эдит хийдэг байхгүй. Ерөөсөө баян өөрөөр тоглож байгаа хэсгийг бүгд нь үзүүлээл. Би өмнө эдит хийдэг байсан. Тэр үед болохоор та нар бараг 3-4 цагийн дараа очдог байсан. Эдит хийхгүй үедээ болохоор нэг 30 минутын дараа л очиж. 30 минут апплод хийгээл болоо. Ерөөс. За за бүгдэр ингээд хэсэг хугацааны дараа уулзацгаая. 30 level хүрчээд уулзацгаая. Сонсоод олцлаа. Төр баяр та. За ингээд бид нар баг 29 левел 30 левел хүрэх чинь. Яг юу болсныг би танарт ярьж өгье. Миний тог тасраад би бол бичлэг хийжсэн. Энийний өмнөх бичлэгийг би ярьж штеп. Яг тог тасраад бичлэг хийжсэн. Тэгээд тэр бичлэг маань устсан л да. Яг юу болсныг би танарт ярив заа. Эхлээд би 15 багц жилөө тийм багц кол аваад тэрийг зараад 60,000 доллар олсон байхгүй юу. Тэнгүүдээ дараа нь би warp shop руу очиад. Тэгээ warp shop руу нэр очие. Warp shop очиад тэгээ 3 ширхэг labs лазил яваад түүндээ одоо чсэн яах юм чи 3 ширхэг авчи. Их өөрөө 4 болцсон шүү дээ. God damn it. 3 ширхэг labs лазил аваад тэгэд warp pvp руу очиод. За эхлээд би энэ юу pickaxe хийсэн байгаа шүү дээ. Warp PvP руу очиод нууцаар очиж яваад ороод тэн дээр parkour хийгээд enchantment хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь
Миний левел хүрэхгүй байсан. Учир нь би дөнгөж 25 левел авч чадсан. Тэндээс учир нь миний дөрөв шиг пик аксесэн заяа. Нэгэнгээр нь би 30 левел инжээ тэмдэглэжсэн шүү дээ. Нөгөө горыг нь ашиглацсан. Нөгөө горыг нь ашиглаад 25 левелтэй болсон байхгүй юу? Тэгээд тэр 25 левелээ ашиглаад инжээнт хийх гэсэн чинь 15 тэг 30 левел гэсэн хоёр инжээд байсан. Тэг 30 левел нь угаасаа өөрөхгүй шүү дээ. 30 левел дээр нь силэх тач гэж байсан. Силэх тач угаасаа бид нарт хэрэггүй. Энэ дэр ранган дээр хэрэггүй. Яг хаа зарул их мөнгө хөрхөл хийсэн л та. Гэтэ бид нар 30 левел байгаагүй. Тэгэд 15 левел дээр нь Fortune 1 гэсэн сонголт байсан байхгүй юу? Бид тэг сонгоод харсан чинь ийм сонголт гарч ирсэн. Evidence 2, Unbreaking 2, Fortune 1 гэж сонголт гарч ирсэн. Тэгэд яг бичлэг хийжсэн чинь тог тасраад God damn гэх. Тэгэд би маргааш нь одоо өнөөдөр гэсэн үг шүү дээ. Маргааш нь заа нэг үсэн 30 левел хүрч ин пик аксараа гэдэг. Одоо яг 30 левел хүрчлээ л дээ. Иймэрхүүл байдалтай байна. Одоо ч гараа. Миний чихвч ажилтдаг ээ. God damn. За одоо ажиллаж байгаа шиг байна. Үгүй юу? Төвчин та нар цаа сонсгохтал байх. Тэгтээ надад юу ч сонсгох. Өндөр үсэн ковлоод зарчих. Ланс 6580 доллар. Шир бас л нэг 60000 доллар авсан байхгүй. Тэж гараа чи хүчээ засах гээд байна. God damn. Please. За засчих шиг боллоо. 60000 доллар авсан. Тэгэд өнөөдөр энэгээр бол майн хийсэн чинь бас л 60000 доллар л авчих шиг боллоо. Бүгнөр одоо дахиад iron pick хийх хэрэгтэй байна. 3 iron зарах хүн байна уу? Гасч. 3 iron зарах хүн байна уу? Энэ айрнара oh my god яга хийч god damn энэгээр майн хийчлээ. 3 айрн зарах хүн алга. Би тэгээд энэ майнинг скил маань бас нэмэгдсэн байгаа. Цуртал нилээ майн хийсэн л тээ. Уул нөчгтөр та нарт тэр PVP рүү яаж нуугдаж орсноо хэлсэн болч. God damn mate. Хайрын бичлэг маань устцсан л да. Хайр. Тэг зүгээрээ би угаас өчгтөр 30 левел хүрэх гэж майн хийсэн. Тэгэл тэр энэ шидинг авахаас өөр юм хийгээгүй л нэг сонирхолтой зүйл хийгээгүй. Байж гараа. За одоо засчихсан бол маркет дээр зарчих юм бах та. Маркет дээр 3 айрн зарчихгүй мөө ол гэж асууч. Хүн зарчих байл гэдэг 18 хүн байна шүү дээ. Ignore ring бити над руу юу явуулаад бай. Мессеж явуулаад бай. God damn it. Одоо баг флот дээр очиход манай шүүр кейнүүд маань ургацсан байгаа хэв та. Юунууд маань ургацсан шүү дээ. Ignore jikuda. God damn биштик хийлэхгүй ма та нар ч аа. Яч гэсэн олсоот ээ. Шу. Oh my god, ямар нэг гацчихна. Миний компьютер яа гацчихад байна. Оо энэ дисплей хэлбэрсэн. Дисплей дээр гацчих. Минас нөлөөх юм гэж хөөлгөөд ээ. Oh my god, TZ! Get the F out! Get out! Яваад өгөө шүү дээ, ямар нэг юм. Хүний юмнаас аваад цохтоогоод тах юм. God damn it. Гүнэр энэ хаалгаа хач. Ингэж
ч л одоо хүн орж ирэх гээх. Хүн арай ээж нэг зөвлөлж явах гэх хүн. Энэс аваад. Гүр удахгүй дараг ранк руу очих бол төмөр хаалгах хэрэгтэй байна. Ууд нь төмөр хаалгаар хаачих юм бол бид нэр орж ирч чадахгүй байхгүй. Төмөр хаалгач чинь тэгж гар мараар нэг боломжгүй байхгүй. За бид нарт хідэн ямар олон лоо юм бэ? Дээс нь хідэн идчихэж болох байлгүй. Хөө ингэ явсан чи барь бүгдэн дээр тарчлаа шүү. Ямар урд юм бэ? Трара па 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 өөр их юм биш те. God damn. За би дүрч шиг боллоо идэт. Яга тэр дээр фарм тавьд гэснийг одоо л ойлголоо. Хүмүүс аваад ирсэн биш. Тэгээ утахгүй манад юуны шоп янта плот тус бүрт хийдэг шоп маяа юм гарч ирнэ. Тэр ирэхээр хүмүүс зөвхөн тэр шопоос нь л авдаг болох байлгүй. Яа энийг баг плантис реклам бичлэгийн цаг өнгөрчлөө. Амг лоо манч тосчлаа. Бэчгара. За цагаак юм шиг. Хүн рүү нэр доош оч. Sugar cane-оо даав доосгоё. Sugar cane-оо даас маань бас нэлээх мөнгөг шүү дээ. 64 200 доллар шүү дээ. Энэ гол дээр нэг энэ яг энэ хэсэгт нь дөөрт тавьчихвал бол амар юм байна да. Шилжиж явбал. Шилжиж явхад амар л юм даа. Таарам даа явах.
За за ингээд нэг болох шивтэй. Шинэ очи заарай. Эй, Apex битээ сата болоод. Чи Diamond-тэй гээд томроод байна аа. Тэгж байгаад би Diamond-тэй болохоор чааг. Үгүй хийнэ. Market руу орч үзье. Market 3 ширхэг iron зарсан алгаа. God damn. 3хан iron штэ. Бинт нэг хит iron ноосон байхгүй. Манай шинээр орж ирсэн. Шинээр орж ирэх хүмүүс авцсан байж магадгүй. Би нар тэрөө хэлчихсэн штэ. Шинээр орж ирэх хүмүүс зориулсан нэг iron энд ноосон гэж. Авцсан байхаа. Авцсан байхаа тий. Хихи бүгдээр авцсан байна. Ацтай ма. Тэ. Кол ах шьт. Кол ага юм шьт бид нар сварп ди. Юу э надруу юу өгчөө? Айрын байсан бол гоё байхгүй юу? Ицэн эсгээ. Хат. Тэгж яхад нэг айрын зархан гарч ирэх билгүүд ирэх биш. Үн брейкинг дөрөвтэл тийг ахсал би бол. Яа, хөтлөө баярлана да. Fortune нэг нь арай багтаад байна тий. Fortune нь болохоор энэ их ширхэг оор гаргаж байгаа шүү дээ. Энд ч солит юм уу хаашаа юм бэ? God damn нэ хүн хашаа хийчихэ. Чамаг өөрөө ч хашин да. За за float me auto их үрий. Бай цаар би гоё арга зааж үзье. Ингээд ингээ гарчт. Мен пикакс эвдрээгүй шин. Одоо ганцхан л хэрэглээ өлтсөн гэсэн үг л дээ пикакс нь. Яг хөөе би ч юу хий гэж бодчихлоо. Иш очи. Хо, одоо айр өлтсөн шин. Ганцхан ширхэг өлтсөн. God damn. Өнөр энэ станода болгоё. Boom boom para boom para boom para pim para boom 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 дахиад нэг furnace boom shup shup easy peasy lemon squeezy гэдэг за маркет үзье маркет голд орч яах вэ тий 64 голд бид нарт мөнгө нь байхгүй юм чи оо бороо орчин yes оо айран Аригато. О, но, дахиад хэрэггүй. Баярлалаа. Эм. Thank you. Баярлалаа, MNG хүрэл. Бүндэр одоо 30 левлийн чит хийхээр явна. Яа, хэцэл бах та. Хэцэлх. Хэцэлх. MNG хүрэлг бол би мартахгүй. MNG хүрэл тэгээд манай том ах хоёрыг бол би хийж мартахгүй. Том ах чи хэн байлаа? Нэрийн барьчихээ. Нэрийн харах юм бол санах аха. Энд байна уу? Тамх нэр. Тамх энэ далга нөө. Өнөөдөр ирээгүй биш. Нэрийн харалт тань хах. Яах вэ? Энэ угаас эвдэрхий.
Өнөрөө зөвхөн авч явах нь бол авчих. А нэрэ би тийм би нэр ингэсэн шít. 20 ширхэг литр 3000 доллар аваад тийм гэр хийсэн. Учир нь тэр вар пвп тэр галыг гарах гэж бүр нэлийн юм болсон. Одоо өнөрөө 30 левел хин ч битийн аваа гараасаа л гэж үзье. Тэнд нэг хүн явж байна. Тэнд нэг хүн явж байна. King Gamer гээд нэг хүн байна шít. Oh my god. King Gamer наг алах холоо. Би тэр шиг л тасах юм ич. Яна, энжил. Энэ хоёр хөөцөлж хооронд гис явчихсан билүү? Гис явчих. Come on, хаалга нэг дээрээ. Гис явчих, гис явчих. Битэн аваг алара, битэн аваг алара, битэн аваг алара. Come on, don't kill me. Тим. Аа! Юу нуусан бэ? Бити. What the fuck вэ? Warp PvP. Бүгээр дахиад очноо. Миний армруудыг өлдөөч, өгч магадгүй уцаагаад. Энд ямар зөвүүн гар нь номсомоор хараад алчихана. Тэн дээрээс номсомоор хараад алцсан шин. Наа хамгаалах хэрэгтэй байна. Please. Protect me. King Gamer protect me. Don't. Please stop. Тилогатара. Йоо, армрууд авчлаа шивцсэн. Тэр дээр ага бигс нэг алчих юм аа. God damn. Бигцийг унгаагаад өгчл би баярлаа шүү. King Gamer. Хоёлаа нийлж байгаа унгаач. Oh my god, би паркур хийж чадахгүй юм шиг байна. Хүп. Хүп. Даваг түр харж байгаа даачш. Яг хаанаас дамж аваад байна мэдэхгүй байсан. Энэ шин юутэй номтой юм бах та. Oh my god. Эй, хоёлаа хамт унцлаа. God damn. Яна хоёлаа. Хүүхэн биш эс тээ. Би юурээс доотлоо харахгүй. Анчаад ах юм аа. Хийх үрээ. Миний араас хүн ирч байна. Энэ нааг алахгүй бол хоёлаа бүнэр харахгүй бахт нь. Унгаачих. Харахгүй бахт нь унгаач. Харахгүй бахт нь унгаач. Яс унгаач шүү. Эй, no, petit. Тэний гүрлээ, тэний гүрлээ. 30 төвлөө алдчихлаа штэ бас. God damn. Харин pickaxe. Эндээс pickaxe center олох юм болов. 11 кемптэй биш дуулна. Жийхэн зогтож байгаа энэ хүмүүсийг өгөхээр нь хөр нэмэн авнаа. Төрөн би 30 левел алдсан биш төхөөд. Ийм аюултай байхгүй 30 левел юм чинь. Намаг аврах хүн алга. What the hell is that? Амар повертэй юм ба шүү. Повер 4 юм уу 3 ч юм. За манай хүн явсан. Хин бэ? Манай Иса, come on. Go kill him. Go kill him man. Эдвэчээрэ. Эм энса go kill him man. Бро аха тавах go kill him. Go kill him. Бро. Бро, what are you doing, bro? Ээ шатаж өглөө битүүхэрэ. Аа амар баян хүмүүс шүү дээ. Тэр чим ах цахтай. Бүгээр энд хүлээж байгаа төцтэй ч юм байна. Тэж хийж байгаа төцтэй ч юм байна. Аа god damn. Яг явсны дараа. Fuck. Let me home. Оо, хаалгаа хаа март цайх ах. God damn man. Харин 30 левел маань. Одоо яа гэх вэ? Фрисэн болох тоо. Бид нар тийм байгаа юм биш. Yes. Нэг лапс байна уу? Байна. Нэг ширхэг юу байна уу? Оо, энэ байна. Варпди бүгд нэг хоёр дахь төлөвлөгөөг орцгоо. Plan B. Хүү, энэ одоо хаанаас нь дайм? Oh fuck.
Ханаас юм даймдлик авсан ч юм уу? Өндөр нэг левел хүрээт. Come on, mix. Чи бол миний enemy, би чамаг ирээдүйд устгах болно. Намайг майн хийхэд садаа болсон би чинь төлөө. Зөндөө бол enemy-тэй болох юм те, бигц мигцгээд. Манай king gamer өгцөн бололтой. Эсвэл гэрлүүг харьцсан байх айгаад. 3 левел төрөх тийм билүү. 3 левел. Тэгвэл бүндрөө ямар ямар enchantment дээр нүцээ warp enchantment. Enchantment. Тэр бол би гоё анагасан та. Хэнийг? Би тэгээ тэнийг шиг. А тэр үед угаасаа юу байгаагүй л те. Аа, угаасаа миний надад level байгаагүй л те. Тэгээ level-ээ харахгүй байсаар. Хийх өөрөө 2 level хэрэгтэй гинэ надаа. Хідэн 2 level warp ди. Миний энэ pickaxe яагаар гарч ирээд байгаа юм бол? Гэтэ би mining level 100 ирсэн дээр л баяртай. Warp enchantment. Diamond axe бол нэлийн удаа хэрэглэх байх шүү. Тэгж бодоод байна. Нэлийн удаа хэрэглэх гэж бодож байна. Энд ч энд бол нэлийн энд бол нэг хүн орж ирэхгүй шүү дээ. Тэр 30 level-ийн enchantment энд Энд фэнт дээр л хүмүүс их орж ирдэг. Warp wood. Энэ арай үрд ингэж хэрэглэх юм шиг тий бэ. Өндөр ингэ явч. Оо ямар хурд юм. God damn it bro, Toggy, come on. Та нар ч одоо миний ирээдүйн enemy болохыг хүсээд байт юм уу хааши. Мөнхөө хахалт. Хинт цадаа болохоор гохалт. Яг миний дэрэс хүн онж ирэл би надад цандал болох хахалт. Гэтэ ингээ охчих юм бол хинт надад цадаа болох байх. God damn bro. Bro. PVP. Оо нэр манад нэг шинэ плагин нэмгэж байгаа шүү. Хитэг мис инвой гэдэг чинь шүү. Инвой шиг адилхан плагин заяа. Гэтэ Инвой болох үед Инвой болох үед chest онохгүй PVP эхэлдэг тийм байлаг. Хэрвээ PVP эхэлчих юм бол хин чинийг алж болно. Ямар ч хаан ч байсан, хаан ч ямар ч газар тайсан. Алах боломжтой. Одоо жишээл би энэ warp pool дээр байж байгаа юм. Хамгаалалт буурлаа гэсэн мессеж ирэх юм бол тэгэл би өгсөн эсвэл тэр тоог өгсөн л гэсэн. Бараг таг өгсөндөө ягаад гэвэл надад diamond axe байгаа юм чи. Diamond axe чи нилийн их damage өгдөг баг. 10. Яаж вэ? 9 attack damage. 9 attack damage чи бас л нилийн их шүү дээ. Тэтмэн гоо яаж хэрнэ? God damn man. Энэгээр тэтмэн хурч чадах болов? Чадахгүй дээ. Яахан тэр VPF хажууд VPF MVP-г хажууд очиж хүмүүстэй нэгдэж чаад хүмүүсийн гэр мэрийг авдаг юм эсвэл пик хакс энэ онвол азар пик хакс энэ онвол тэрийг аваад тэгэд ранк ап их боломжтой. Тэрнээс л өөр ямар нэгэн шодрог юугаар шодрогаар ранк ап байх гэвэл бас хөдлөх болох. Prison нэг prison server болохоор шодраган кафе нэг ч угаасаа байхгүй. Чи ухаантай байж ичл ран кафе. Энэ wood skill оссон болох юм бол энэ хоёроор унах магадлал нь ихсэх байхгүй. Хурдан ч гэсэн надад ерөөсө хурдан гэж санагдахгүй байх юм. Учир нь хурдан биш бол эдгээр бүгд төр 64 болцсон байхаас байхгүй. Яг нэг 2 3 2-ын л 64 болж байгаа шиг. Үзээ нэг л 81 гээд үзээд паркур хийх гэсэн чадсан гэж.
Игнор эмэнжи эмжил мүжигэн хом пронобин хом эм игнор мистер Тэди серверийн асуудлыг зөвхөн групп дээр л ярина шүү дээ. Бүгдийн игнор гэдэг команд гэсэн л гоё. О май гад яг орох чинь гэж бодсон шүү дээ. Хэрэгс бүд байна. Аа хайс. Юцин даймд аксиг эвдэртлэн явахыг бодъё да. Та нар ч яг уйдгартай л баг. Тэгтээ. Зүгрээ. Ехүрэ микс иро рак апчлаа. Төрний даймонд акс даймонд фик акс та байсан гар штт. Жаг тийж жаг үзснэ. Үцин майнинг рес хүртэл нэг рес их хүртэл байнара. Майн хийчлээ. Diamond дээр gold enterтэй болчих юм бол бүгдийг нь унгаан төө уулна. Хамгийн эхлээд iron л хэрэгтэй нэг төрт. Iron та олчих юм бол өнөр ядч л тэр 30 level-ийнх төр armor-аа өмсөд орох боломжтой байхгүй. Тэрүүн бол ямар ч armor-г угаас өхөөс өөр гарцгаас ядж хат айлын юм юутай. Югдгэлээ. Diamond armor-тай. Надад ямар ч боломж байгаагүй. No chance гэдэг баха. Би өмнө яг яаж орсон? Өмнө ордог шиг ордог байж юу? Тэнд хүн ба. Би тэр дээр нуу сумтай хүн байна гэж хараагүй л дээ. Олно. King Gamer лөө. King Gamer-ыг л тэр хүний хөөж явах оронд нь араас нь хөөж явах оронд тэр enchantment table руу очих гэсэн чинь тэр нуу сумтай хүн байж тий. Айгу sneaky peek байгаас өнөр дарааг бод очих та тэр ном сухтаа хүн байна уу гэдэг нь харж байгаа. Эсвэл өнөр ном сухталтаж явж байгаа тэр нь харуулж байгаа хата. Тэгсний дараа л peer очих гээд. Тэг миний гэр левэлтэй байсан бол тэр parkour хийсэн шүү дээ хамгийн сүүлд ундаг. Тэн дээр унах ёсгүй байсан багхгүй. Noob mistake. God damn. Миний axe баг эвдэрлээ шүү дээ. Хэрэг мөнгө олох бол тоо. Энэ хар үйл нэлийн баг байдаг юм шиг байна тий. Дөнгөж 50-с болж бус нь болохоор 2-3 багц болчиход байгаа ч. Хар үйд тэгээд энэ хажилт ямар үйд юм. Энэ үйд энийг одоо юу гэдэг юм. Jungle үйд хоёр л яг муу яваад тий. Энэ шүү Jungle үднэс нэг хэдэг очив. Зарагдахгүй 64 заавал хүчээр зарагдсан шүү дэр чи. Хич бенчтэй битгий сада болоод бай. Ямар идэрхтэй бацанууд вэ? Ахаха. Хич яг чи дандаа сада болж байгаа юм. Тэгээд өөрөстэй болохоор Prison Episode-ийг хийгээд арилаад байна. Айн. Юунес шатна ч юм байсан. За энэ Axis тосгоч гис. Энэ майн яаж яж ямар удаан. Reset хийдтг юм аа. Гарнаа толоог л багт. Эсвэл reset хийхэд нэвдэрсэн бол 10 минут бол яа одоо бол болгочихлоо. Эсвэл 10 минутаар reset хийгддэг байх. Хахаха, модыг авнаа. Чекодагийн модыг авнаа. Хахаха. Yes, reset хийгдчихлээ. Бүндэр үед юу чинь access дуустал нь яач явчих. Нэг үсэн. Mine. Утгад ингэж байгаа юм чи. Энэ дуустал. 70 ч ята олчлоо. 70 skill талчлаа. Ring түрүүн надаа мөдлий хилвэлсэн гар шин.
Ямар сони скинтэй юм бэ? Хэрэм юм бах та? Хэрэм тэгээд юм. Юутай? Бэлт юу гэдэг лээ? God damn, марчаад хана. Дандаа нэг нэрнүүд нь марччихад байт. Эксэн дуусах нь. Тэлээ шүү дээ. Бэлт гэн. Англиар нь санаад монголоор нь санддаг нь бас. Яа. Энэ Тейлор нь ажилт юм уу? Маус хоёр ажиллахгүй байгаа шүү дээ. 3-2 тоол гэдэг байна. Одоо баг май аксон дууслаа та. За. Одоо бүгдийг зарад үзье. Бом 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 10,000-тайсэн баланс 15,000 доллар болчихлоо. Одоо бид нар 35,000 доллар, 35,000 доллар болцсон. Энд болно. Одоо тань да. Платмихо. Өнөр үүсэн бид орчих. Бид нэрээ бүгдээ нээшээч. Тэгэд одоо юу хийх бэ гэхлээр warp PVP хүмүүсийг өгөх нь үгүй юу гэж байгаа. Нэг X. Нэг юу хийгээд явчих. Аа, бүгд дууссан. Хэрэг хүмүүс байлж байгаа юм бол бүүнрөө нэгэнд нь туслаад нөгөөдг нь алаад. Тиймэрхүү муухай санаа агуулж л явна да. Бид нарт stone алгаа те, stone. Warp A. Яг үүрэг би юугаар дарчлаа шин. Супер брикрээр дарчлаа. Болоод ми ихомо. What? Аа эмэн чи хүрлээ шин. Яа чишээ гарддаг байна. Миний аргыг ашиглаад гарсан бэлгүй бодвол. Нэг сэлэм хийгээд. Бум бара бум бара бум бара бум. Бара би бара па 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 ингээд. Хо байцаараа. Бити яваа. Ната нэг авчи варпа PVP хац тааруулах юм алах хүн таарах бах та нар итгэхгүй л байна надаа энэ 30 хүн байж л байгаа шүү дээ яхараа ингээд төрөн тэн дээр үежсэн юм бол тэр фибер дээр орж ицэх юм байна тэр майн л орж ицэх 64 юугаар хэрэгцэн шиш магадгүй шүү тийм үстэ 64 ширхэг обсидиан ч юм хэрэгцэн шиш магадгүй шүү тэгвэл өдөр шууд зарал 50,000 доллар тийм авир мөрөөдлийн зүйл байх уу байхгүй байха те come on бити үхэлтэй тэнд нэг хүн байна инса my friend инса өнөр зусаа нэгч жагаад тийм яваад гчлөө зогсчлаа. Warp PVP. Ямар азгүй юм бэ? Яаж яагаад энэ хүмүүс нь бүгд одоо майн дээр байж тийм үү? PVP дээр байж их хэвээр хүмүүс тийм 22 хүмүүс юм. Зарим нь. Энэгээр хүмүүс энэ үүсэх үү? Sneaker. За хүмүүс плот юу яаж яхаар PVP руу очиж яхаар бонор плотоор хисжилээ.
Би нэр өмнөх фризен дээр хүний 30 левлийн инженег ашиглсан шүү дээ. Миний 30 левлийн инженег ашиглаж исэн байхгүй. Ямар нэгэн баян гарны үүдэн дээр 30 левлийн инжи тавьчихгүй л байх таа. Тэгвэл дахиад голд энд л байгаа. Хихи. Энд нэг хүн байна. О биг зи шүү дээ. Ми тодорхой нууцаар үзбөнөр. Тодорхой нууцаар үз. Манай дайсан л татгтээ. Тэгтээ. Татрын 30 левлийн инжи тавьж магадгүй. Кинг камерын 2-1 тал хийсэн юм аа. Итгэж итгэж яхаагүй. Кин камерын 2-1 тал хийсэн юм аа. Би мэдсэнгүй. Би гутлаар яах вэ? Наад гутлаар чинь би юугаа хийдэв би. Надаа пакс, биг акс хэрэгтэй. God damn. 30 дэвлэр инжен тэл хийгдсэн биг акс хэрэгтэй байна. Тэрнээс иш надаа гутал хэрэггүй. Би одоо гутлаар яах. Гутлаар хүн зөвхөж алах юм уу? Вау, энэ ямар энэ одоо пакныхан байх та. Сонио өнгөтэй харагдаад хайрал. Энийг одоо яаж яах вэ? Ингэж майн хийх юм байна та. Яаж майн хийх юм бол? Оо, ингэ зүгээр энгээр ингэж явсаар байгаа майн гэж болгоо. Дээр нь усныхаа дээр нэг мод тавьчихсан юм биш үү? God damn pink gamer. Чи надад туслаагүй өстэй. Наваг өгөх жахад. Туссан бол би чамайг яг хадгалж явах л байла. Том ахаа гэж дуудахал байсан. Одоо өнгөрсөн. Чи болоо зүгээр л харигдал. Гой гой байшингач байна шүү. Diamond mine дээр хүрэлсэн байшингууд л энэ ч нэг таблет юм да. Энэ зүг рүү яваа. Энэ зүгт байж магадгүй. Тэр юу вэ? Тэр нэлээд том байж шиг харагдаад байгаа юм. А байш юм биш юм. Фарм байсан. Эвэр амархан яваа доосх юм байл л та. Магадгүй одоо би PvP-р очиад хүмүүс байхгүй бол тэгэл эпизодд дуусах чинь. Гэхдээ та нар санаа зовлтгүй. Дараагийн эпизодоор rank up хийх зүйлүүдэд бүгдийг бэлдсэн байх болно очирно. Тэр намайг баян ингэж нүүбнэс хүн болгон дээрлэхүүлсэн яваад байгааг харах хэсгэл байх. Би цөөр хүн болгон дээрлэхүүлээд яваад байх дөрвөл бүгдийг алгаад хийдэд явах л дартай хүн. Эмэр darkness юм ярьцэн. Энд дотор байхгүй яг гоо даамир ганц enchantment table үүдэндээ тавьчихдгүй юм байна тань хүмүүс. God damn. God did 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 damn. What? А тэрийг бол хин чийч чадна л та. Би чийч чадна л та. Ном бол гэрээ жоохон тогтод тогчулсан л юм шиг байна. Өөр diamond энтертэй олсууд байхгүй юм бах та. Diamond mine дээр хүрээлсэн олсууд энэ зүг рүү явж байгаа таарахгүй юу? Аа энэ тэр сүм биш шүү дээ. Аа сүмийнхээ гадаа баах юм тэрсэн. Оо diamond шүү дээ. Diamond. God damn мо харамч. Энд инжиндик тавилт нэгаа байхгүй. God damn. Брос. God damn нэма. Би нэг юм марччихжээ. Нэг алдаа байсан юм ба штэ.
Тэр алтайг нэг удаа засахгүй л амар амархан нэг юм олох алдаа байсан юм. За ингээд энэ хэсэг дууссаа дараагийн хэсэг рүү л цаа түр баяр таа.